Ганагийн сүгт тавтай морил. Reddit платформ дээр хүмүүсийн бичсэн сүнстэй хачин зарим нь бүр аимшигтай түүхүүдийг орчуул өргөж гоблээ. Ингээд хоёр дахь дугаараа бэлэн болголоо. Та бүхэн Ганагийн сүгтээ subscribe дараж хамт байгаад дараа дараагийн дугааруудыг алдалгүй сонсороо. Эмээ маань аимшиг кинон дээр гардаг шиг байшин тэмдэрдэг байсан юм. Жижиг хэн хот хуучин цагаан байшин тэгэд ферм. Гэгэ мэригийн сэлбэр байшингийнхаа урд тавьчихсан гэж байгаа. Байшингаас нь хагас милийн зэд оршуулган газар бий. Би хоёр давхрын болонд ганхдаг сандал дотор нь байдаг нагцэгчих өрөн дунддаг байлаа. Баг байхдаа би тэр ганхдаг сандлын чимээг сонсох шиг болоод сэрчгдэг тэгээд эмээгийнх өрөө гүйгээд ордог байсан юм. Тэр цагаас хойш 10 жилийн хойно ээж бид хоёр эмээгийн байшингийн хичнээн эвгүй байсан тухай ярилцаа цууж байлаа. Тэгтэл нагцэгч маань ярээнд оролцож хөөхд байхдаа ер нь одоо ч гэсэн тэр өрөөг сүнстэй гэж итгэдэг ба ээжтэй хамт нэг өрөөнд орхуулсан тухайга ярьсан юм. Эгч нэгэн өглөөс өрхөд өнөөх ганхдаг сандал орлуу нь 2 фут ойртчихсан байсан гин. Эмээг өрөөнд нь орж ирсэн болов уу гэд тоолгүй өнгөртөл тэр шөнөөс нь эхлээд ганхдаг сандал шин бүр чахарсан дуу гарган ганхдаг үлж унтуулха байсан байна. Тэгэд нагцэгч маань ээжээс гуйж өрөөнд нь орсон гэж ярьлаа. Эмэг өнгөрсний дараа байшинг зарахад бид тэр ганхдаг сандлыг авлагүй үлдээсэн дээ. Хүн дөвчтэй хөвтөх автагаа ярилцаад би ав ээжийнхээ унталгын өрөөнд байж байлаа. Тэр улаан хоолойн хор тавдраар шаналж дөрөвдөөр шатанд орчихсон өнөө маргаашгүй болчихсон байв. Гэнэт би ардаа нэг зүйл бахын мэдрээд иргэ тартал хаалганы цаах нь метр 60 орчим өндөртэй хав хар зүйл зогсчихсан нэг гараараа хаалганы хөндлөвчийг тулаа зогсож байв. Би цочсондоо хаалгыг өгцөм хаачихсан. Тэгээд хэсэг хугацаа өнгөрсний дараа би өрөөнөөс гарч үзвэл хинж эсвэл юу ч байгаагүй. Мэдээж аав хэвтэж байсан болохоор хий уулсныг сайн хараагүй ба намайг болсон зүйлийг ярьж өгтөл их цочирдсан шинжтэй болчихсон. Тэдгээр өдрүүдэд аав тавуулцах гэж манад ирсэн хүмүүст болон ээжид тиймэрхүү зүйл олон харагдсан гэж баталж байсан. Удалгүй аав нас урж тэр зүйл дахиж харагдаагүй юм. Би эмлэгт шүнийн ээлжийн сувлэгчээр ажилладаг байсан юм. Манад нэг настай хадагтай хэвтэж байсан ба тэрээр Тиберус гэдэг чөтгөр амар заяаг нь үзүүлэхгүй байна гэж андгайлахад ч бэлэн хэлдэг байсан юм. Түүнийг эмлэгт байх хугацаанд хэвтэж удаасахтан олон сонин зүйл болж билээ. Өрөөнд нь ороо тарай хийж эмээ уусан эсгийг шалгаад өөр таск руу ороод хоромж бололгүй тэр хатагтай аимшигтай алуурчин байна гэж өрлөн. Ярангүйж очвол тэмцээний дүнгэж дууссан мэрэгжлийн боксчин шиг нүдэнд хөөрч уруулн язарч биерэн дүрэн хөөхнэц болчихсон байж байна. Өөрийгөө тийм болгосон гэхэд итгэмэргүйж бас хинж хараагүй байж байдаг. Өрөөнд доторх тавилга эд зүйлс өөрсдөө хөдөлдөг аимшигтай чөтгөр гарч ирдэг гэх. Эмчнэр тэр хадагтайг өөрийгөө гимтэгэд байна гэд галзуугийн үчтнүүдэд өмсгдөг цамцам өсгөж гарыг нь хүлчгэж үлээ. Тэгтэл дараа нь нөгөө байдал үргэлжилж шин шарах сорив нэмэгдчихсэн байв. Нөгөө цамцаа тайлаад өөрийгөө гимтэжгээд буцаагад өмсчихнэ гэж баймаргүй. Бас эмэлгийн хамгаалалт сайн учраас өрөөнд хинч нууцаар орох боломжгүй. Түүнээс юу болсон тухай асуухад Тиберус дахиад хурч ирсэн гэж хэлнэ. Хадагтайг эмэлгээс гарсны дараач тэр өрөөнд дандаа л асуудал гардаг байсан. Шинээр солиот хийсэн гэрэл өөрөө ботовсрж тавилга сэлт ундуу сундуу болчихно. Манай харвал шүн гадаа гарч тамиг татаж байтал нэгэн өрөөнөөс сүүмгэр гэрэл гарч улаан цагаан өнгө сэлэгдэад үж. Тэр нь мэдээж нөгөө өрөө байсан. Илүү болон сонирхолтой хууч яриа болон бусад контентуудыг үзхийг хүсвэл Ганагийн сүгийг subscribe хийж хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлснээр бичлэг орох бүрд танд цаг алдалгүй notification-ээр мэдэгдэл очих болно. Баярлалаа. Намаг өсөр насанд байхад аав ээж хоёр салж би ээжтэйгээ хамт амьдардаг болсон юм. Тухайн үед би олон тайлбарлалшгүй зүйлтэй нүүр тулсан. Орон дээр хөвтөөд ном уншиж байхад өрөө маань гинэт аимшигтай хүйтэн болсон явдал хэд хэд гарсан. Хин нэгэн ширтээдч байх шиг эвгүй мэдрэмж төрөө тарахад нэрэл хүн ширтэж байдаг та. Харин надад тийм тохиолдол арай өөрөөр тохиолдоно. Тийм мэдрэмж төрөөд бүр намаг үзэн яддаг хинэг хараад байх шиг мэдрэмж үргэлж төрдөг байлаа. Тэгх бүрт би өрөөнөөс гарч удаж удаж буцаж орно. Заримдаа бүр өдрийн цагаар сүудэр шиг зүйл өрөөний мэн ханаар зурс хийгээд өнгөрөхийг анзаарна. Нохоо ирэх радж байгаа юм шиг элдв янзын чимээ сонсогдоно. Том нохоо эсвэл хин нэгэн ир нохоо шиг дугуураад байгаа мэт тийм чимээ. Би тэр үед нохотой байсан ба тийм бүдүүн аваа гаргаж чадхааргүй бяцхан гүлэг байсан л та. Хөөрхийн нохоо маань ямар нэг юмнаас айгаад байгаа юм шиг гасалж заримдаа бүр миний өвөр дээр ирж суучгаад тагжин чичирнэ.
Нохоо маань удалгүй хөч би ч автагаахан тамдэр хар тэр байшингаас ээжийнхээсээ явж билээ. Манах хэдэн жилийн өмнө нэгэн хуучин байшинд нүүж орсон юм. Тэр байшинд өнөө амьдарч байсан эмэгтэй хүчирхийлэгч нөхрийнхөө гарт амиа алдсан гэж бидэнд тулгсан. Хөөрхий тэр эмэгтэй эр хүнийг үзэн ядсаар насварсан бололтой. Тухайн үед амьдралын боломжоосоо шалтгаалж олдсон хямдхан байшинд ямар нэгэн зүйл бодволгүй бидээ нүүж орсон юм. Манах аав ээж хоёр ихэр ах тэгээд эгч бид хоёр гэсэн өнөр гэр бүл. Шинэ гэртээ төвхнөд удаагүй байсан нэгэн шүн аав хар дарж зүудлээ төрөлсөөр сэрсэн юм. Хамгийн ачаан нь аав урт хунсаар самардуулчихсан байсан бөгөөд энэ нь ээж таатай санагдаагүй бололтой хардаж тэр шүнжин маргаан болсон. Мэдээж аав дөөр эмэгтэй байгаагүй. Үүн шиг тохиолдлууд тэр явдлаас хойш олон гарч манай гэрийн ирчүүд хар дарж самардуулсан оромтой шүн дунд цочид сэрдэг байлаа. Ялангуяа аав ээжтэй маргалцсны дараа хоёр ах эгч бид хоёртай муудалцах бүрт энэ муу ерөн гимэр үйл явдал улам ихсэн. Жишээ нь ах нарын маань нэг ихчтэй модалцаад биеэ барьж чадалгүй түүн рүү юм шидэд онцсон. Та тамгалсан байх. Тэр шүн ах маань аимшигт ойрлсоор бас хамраасан цус хож үзэрсэн. Мэдээж самардуулсан шин оромтой. Ингэсэр удалгүй бидээ тэр хуучин байшингаас нүүсэн юм. Нүүсэн тэрэг л ах эд зүйлсээ зөөж угаад намаг харалгүй санамсргүй түлхэд гарыг минь хөнгөн эмтэж гисэн. Ах маань хэрвээ өнөө шөн энэ байшин тонсон бол би маргааш өглөө өгч гисэн байх байсан биз гэж хэлж хүлээ. Аав маань хотоос зайдуу байдаг нэг шорон давцаараар ажилддаг байв. Аав шоронгийн ойр урчмаар машинтаа явж хоосон байшингуудад оргодол оргидлууд нуугдж байгааг шалгадаг ажилтай. Үнэхээр уйдж өхмөр ажил гэж байсан. Нэгэн шүн аав машинаа толгод дээр байрлуулж хаад сэтгүүл үзэж байтал толгойн дүнгэтэд бие нь арцаагаад явчихсан гин. Жижигхэн өрөөнд асар том чангарагч байрлуулж хаад бейсиг нь толтол чангалчихсан юм шиг л санагдсан гин. Тэгээ сэтгүүлээ доошлуулаад толондоо хартал машиных нь ард хэнийг нь явж байж. Шууд л гар бугаа хуйнаас нь суглаад машинаасаа үсрээд бов. Тэгэд харсан зүйл нь уугуул Америкчуудын цува хаанаас ч юм үргэлжлэн ирээд машиныг нь нэвтлэн алхаж урд суудлын орчимд алх болж байлаа. Тэр хүмүүсийн ихэнх нь шаргатчихсан бололтой цус нэвжсэн болттой байсан ба маш удаанаар урагш ватал алх болоод байж. Аав хий үзэгдэл харлаа гэдэгтээ шууд итгэв. Энэ үзэгдэл минут орчим үргэлжлээд саринжээ. Сэхэ ороод аав өөр хэсэгт харуулд гарч байгаа залуу руу холбоогоороо ярьж харсан зүйлийг хэлтэл өнөөхөн чивчмэг уулчгож. Тэгсэн харин манер яг тэр газарт нь тийм зүйл харж байсан ба сүнс хий үзэгдэл гих мэт зүйлд итгэдэггүй учраас хинт ч ирээгүй байсан болж таарсан гэдэг юм. Би коллежид төгссний дараахан хөрмөө хийсэн юм. Бид санхүүгийн боломжиндоо тарвлаад B1 давхартай basement apartment-д нүүж орсон юм. Тэр газар полтергейсттэй гэрийн бүг. Эхнэр маань их хайдаг байв. Тэр полтергейст шуудхандаа бол байрны эзэн ганцаар байхыг хүсэж байгаагаа их тодорхой илэрхийлсэн. Шил шаазан болон бусад эд зүйлс шүүгэнэснээс гараад хананд цөхөгдөж шагарна. Эхнэр маань хэд хэд удаа тэрэнд ноногцсон. Арай л хүнд бэртчихээгүй. Дандаа л хэн нэгэн хаа нэгтгээс хараад байгаа юм шиг амжигтай мэдрэмж үргэлж төрөндөө. Шөнийн цаг орвол бүр хэцүү. Гэрлийн унтраага дөнгөж орондоо ортол буцаад асчин. Эсвэл гэрлээ асаахад унтраачин. Барилгад ямар нэгэн цахилгааны асуудал байхгүй гэдгийг бид сайн мэдэж байлаа. Нэг шүн ихнэр бид хоёр унтах гээд орлого очтол бас л гэрэл унтарч хаанаас ч юм нэг зэвүүн хоолоо миний нэрийг хэлж эндээс яв гэсэн. Ихнэр бид хоёр биби рүүгээ айсан харт сар ширцэн. Тэгээд би чангаар ойлголоо хөшөн гэж хэлсэндээ. Ингээд ихнэр бид хоёр хамаатны даа хоёр хоноод тэр байрнаас гарсан. Тэр байшингийн эзэн авгаа хэдэн сарын дараа насварж удалгүй тэр байрыг нураачихсан. Одоо тэр газарта өвс модтой суур зүйл байдаггүй. Би өдөр бүр тэр байшин байсан газрын хажуугар машинтайгаа одоо хүртэл явдаг. Сайхны хүртэл би дэлгэгддэг утас хэрглэж байлаа. Нэг удаа утсанд минь танихгүй дугаараас дуудлага ирж Сара гэдэг өхнийг асуусан юм. Залгасан хүнд дугаар андуурсныг нь хэлээ тасалсан. Тэрнээс хойш хэдэн сарын туршид олон танихгүй дугаараас өөр өөр хоолойтой олон хүмүүсээс Сараг асуусан дуудлагыг 7 хоногт дор хаяж 2 удаа авдаг боллоо. Заримдаа бүр шөнийн 3 цагт дуудлага ирнэ гэж. Нэг өдөр өнөх дуудлагуудын нэг ирж би заншил ёсороо дугаар андуурсан байна Сара гэж хүн байхгүй гэж хэлв.
Утсаа тасалсныхаа дараа сая залгасан дугаарлал үргээ залгатал ашиглалтанд байхгүй тууруулж таарлаа. Тэгэд би өмнө над руу залгаж Сараг асуусан дугаарууд руу залгаж үзтэл бас л ашиглалтанд байдаггүй гэж автомат хариулагч хэлв. Ингээд нөгөө дуудлагуудыг ирэх болгонд би утсаа тасалсныхаа дараа эргэн залгаж нөгөө л автомат хариулагчийн дуг олж сонссон. Тэдгээр дугааруудыг гуглдэж үзэхэд бүгд Хойдакота, Монтана гээд төвийн баруун мужуудын дугаар болохыг нь олж мэдлээ. Уламжлалт бас нэгэн дуудлага ирж Сараг асуухт нь би "Өө Сара энд дөөнө" гэж хариултал өмнөөс утасны цаадах хүн "Үгүй тэр байхгүй" гэж хэлчихээ тасалчглаа. Тэгээд дараа дараагийн дуудлагад улам бүр хачин болж ирсэн. Намаг байна уу гэж хэлэхдээ зэрэгцээдэлтэд утсаа тасалчих нь залгагсад утсаа таслаагүй тохиолдлуудад тэд намаг байна уу гэж хэлхийг сонссон хэрнээ юм дуурахгүй амьсгалж сонсогдохгүй чигн хатал байна. Надад хачин өгөө мэдрэмж төрдөг болсон. Эцэстээ би хуучин утсаа хайж шин утас авч өмнөх сэмээ хийсэн ч Сарагаас угсад дахин залгаагүй. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй алгасэлгүй үзхийг хүсвэл subscribe дарж хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.